За Reader podcast-ийн сонсогчдоо буюу reader-чүүдтэй энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ удаад дүлгэн та бүхэнтэйгээ мэдчилж байна. Өнөөдрийн подкаст маань Монстр хэвлэгдэн газраас эрхлэн гаргадаг Reader podcast-ийн маань 45 дахь дугаар болж та бүхэнд хүрч байгаа юм байна. Өнөөдрийн бидний ярилцах бидний хөрөлдөх номын нэр болвол Америкийн хэл шинжээч, когнитив шинжилгээ ухааны эрдэмтэн Жорж Лейкоффын бичсэн Зааны тухай бүү бод хэмээх нэлээд сонирхолтой өрмөц номын талаар ярилцах гээд бид нэр зочдтойгоо хуран цугсан байна. Өнөөдрийн зочноор хуульч номын Монстр хэвлэгдэн газрын түүхний ухааны редакцийн эрхлэгч Уганбаяр, мөн редактор Батбаатар гэсэн зочдын бүрэлдэхүүнтэйгээ энэ удаагийн подкаст эхлэх гэж байна. Тэгээд номын гол ярианд орохоос өмнө Уганбаяр энэ номыг юу өгүүлдгийг, ямар шоу үдэл санааг оруулсан гэдэг товчхон мэдээллээр ярианд орё гэж. За энэ зааны тухай бүү бод номыг бол 2020 онд Монстр хэвлэгдэн газар Германы Фридрих Эбертийн Сантай хамтран хэвлсэн байгаа. За тэгээд энэ хүү бүтээлийг бас хэвлэхэд дэмжлэг тусалцаа үзүүлсэн Фридрих Эбертийн Сангийн хамт олондоо бас талархал илэрхийлэх зүйтэй баг. Тэгээд энд бол нэг хамгийн гол хэлэх гэсэн мессеж гэхэд юу вэ гэхээр ерөнхийдөө үг яриа, хэл яриа гэдэг бол хамгийн чухал ойлголт юм аа. Үг яриаг одоо үгтэй зүгээр ингэж тохиолдлын чанартай юм шиг хэрэглэж болдгоо маа. Энэ бол тэр тусмаа улс төрд бол байж болохгүй үзэгдлээ. Тэгээ энийг одоо хэрхэнтэй юу яах ёстой, зөв зөвхөстэй ашиглах ёстой. Улс төрчид маань өөрсдөө бол хийдэг зүйл гэх юм бол сонгогчдойгоо илүү ойр дотн харилцах. Ингийн тул тэр хүмүүсийн харах хүрээнд хоорондоо тохирж явах ёстой тийм үү. Тийм ч учраас яг энэ талаар нэг яаж энэ одоо үгдийн хүрээгээ тодорхойлох юм бэ гэдэг талаас нь илүү төлхөө гаргаж өгсөн тийм бүтээл. Тэгээд ерөнхийдөө нэг тавчхандаа бол ингэж ярьж чиж байгаа бүгдээрээ номынхаа яриул ороод задлаад явчих. Тэгээ манай зочин номгийн хувьд энэ номыг анх уншаад хамгийн анх хүнд төрсөн сэтгэлээ хаваалцвал. Энэ ном анх болвол ингээд зааны тухай бүү бод гэхээр нэхлээд заан гэдэг яагаад энэ заан гэдэг нэр томьёог ашигласан бэ гэж бодогцсон л доо. Тэгээ энэ номыг болохоор энэ эрдэмтэн маань өөрөө Жорж Лейкофф маань өөрөө айгуу тийм прогрессив либерал үзэлтэй хүн. Тэгээ яагаад зааны тухай бүү бод гэхээр Америк нэгдсэн улсын бүгд найрамд нам ч өөрөө заан нөгөө нэг бэлэг тэмдэг нь өөрөө заан байдаг. Тэгэхээр зааны талаар бүү бодоо гэдэг нь тэгвэл бүгд найрамд намынхаа талаар бүү бодоо гэсэн тийм ягтлсан утгатай бас би гарч өгсөн юм болов уу гэж бодсон. Тэгээд номоо уншаад үзэх юм бол эхний хэсэгтээ мэдээж онлынхаа талаар одоо тэр нөгөө нэг үзэл санаагаа фрейминг хийх буюу хүрээг тодорхойлох гэж монголоор орчуулсан байсан баг тэр талаар тусгаад явандаа болохоор ингээд түүхэнд байглаад нийгэмд байдаг жишээнүүдийг аваа явцсан байсан надад бол их сонирхолтой санагдсан. Тэгээд энэ номын маань ер нь бол байнга давтагдаад байгаа санаа нь бол тэр Уганбаяр хэлж байгаа үг хэл гэдэг маань өөрөө тийм сул зүйл биш юм аа. Айгу хүчтэй зүйл юм. Ялангуяа сонгогчдын бодол санаад нөлөөлөхөд ямар үг хэллэг хэрэглэх вэ эсвэл ямар байдлаар санаагаа ингэж нөгөө нэг фрейминг хийж гаргах уу гэдэг маань өөрөө асар чухал гэсэн тэр санааг бол энэ номын туршид олон жишээ дээр дурдан давцсан байдгийн байлаа. Тэгээд номыг уншихад бол яг ингээ Монголын жишээн дээр буугаад үзэхэд бол надад айгүй сонирхолтой санагц. Урд нь ерөөсөө бодож үзэж байгаагүй зүйлсийн талаар яагаад нэрээ ийм үгийг ашигласан болоо гэж Монголд бас энэ байдлаар яаж ашигласан болоо гэдгийг бодох, эргцүүлэх боломж бол гаргасан байгаа л да. Тэн дээр болохоор надад хамгийн сонирхолтой санагдсан жишээ нь бол татврын чөлөөлөлт гэдэг үг. Яагаад хүн татвараас чөлөөлдөг юм бэ? Яагаад энэ дээр болохоор бүгд найрамдах нам ардчилсан намын хоорондох ялгааг ингээ харуулад ичсэн учраас ингээ хүн шууд ингээ Монголын төрсөн дээр буух уугүй юу гэсэн эргэлзээ бас төрж магадгүй. Гэхдээ ингээ уншаад үзэхээр нэрээ татвараас чөлөөлөлт гэдэг үгийг яагаад татвараас чөлөөлөлт гэдэг үгийг бүгд найрамдах намынхаа илүү давамгай хэрэгэлсэн байдгийм бэ гэдэг нь аягүй сонирхолтой санагдана. Тэгэхээр татвараас чөлөөлөлт гэдэг үгийг яагаад дахин ашиглаад нэхэр татвараас чөлөөлнө гэдэг татвар маань өөрөө тэгэхээр юу болоод ирж байгаа байхгүй юу нөгөө нэг гай зовлон дарамт тийм үү. Тэгэхээр түүнээс чөлөөлж байгаа хүн маань өөрөө баатар болоод байдаг. Тэгэхээр татвараас чөлөөлтөөс нөгөө чөлөөлтийн эсрэг тэмцээд байгаа хүн маань өөрөө тэр баатрын одоо зам хүртэн саад учруулад байгаа тийм хүн болоод байгаа учраас энэ бүхнийг ингээд намууд ингээд ашиглахаараа мессежээ болвол айгүй тийм зөв үгийг ашиглаад мессежээ хүргэчих юм бол хүмүүс тэр мессежд нь автаад тэгээ сонгогчд нь бас тэн дээр үндэслээд саналаа бас өгч болдгийм байна гэдэг надад аягүй сонирхолтой санагдсан. Манай Батбаатар энэ номын талаар өөрийнхөө залуу хүний зүгээс, уншигчийн зүгээс би бас яг чиний хэлж байгаатай санал нэг байсан л. Номон дээр өөртөө бас тэгсэн байл ч яг ингээд зааны тухай бүү бод хөр хүн шууд өөрөө ирэхгүй тухайн хүнд шууд заан санаанд дууж байгаа гэх тээ. Тэр тал дээр бол тийм байсан. Тэгээд яг би бас номыг айгүй хурдан хугацаанд уншсан л та. Ер нь тэгээд
яг ингээд яг эхнээсээ ахгуулаад ер нь эхлээд ингээд улс төрийн ингээд агуулгатай юм ингээд улс яг хэл яриа гэдэг улс төрчдөж яг ямар байдлаар тус олдог. Тэгээд улс төрч бол сонгогчдын хооронд хэл яриа гэдэг ямар чухал үүрэг гүйцэтгэх вэ гэдэг талаар эхлэж явж явах уйдгартай юм уу гэж бодож ирсэн боловч сүүлдийн нэг жижиг жишээнүүдээр авсан тэднэр нь бол айгүй сонирхолтой болгоцсон байлаа номыг. Жишээ нь одоо гэрлэлтч гэдэг юм уу те гэрлэлтээр гаргасан дараа нь боловсролын тухай тэгэл түрүүнд хэлсэн татвар матур гэдэг тийм жижиг сэдвүүдээр айгүй гоо жишээнүүд оруулж ирсэн номыг илүү сонирхолтой уншууртай тийм л санагдсан та. Тэгээд миний хувьд бол энэ номыг уншиж явахдаа ер нь бодсон л доо. Хамгийн гол нь улс төр үзэл яриад байгаа шүү дээ. Тийм учраас манайхан бас яг энэ үг яриаг яг яаж хэрэгэлдэг юм бол ашигладаг юм бол гэд уншиж явахдаа ингээд ижил жишээнүүдийг хайж үзсэн л дээ. Жишээлбэл одоо тэр үг яриад зөв сонгох ёстой гэдэг дээр бол одоо элбүүдэж ерөнхийлөгч нэг үг өгдөн штэ. Сайн байцгаана монголчуудаа гэж би гарч ирэл хошгруулаа л гэсэн гэл тэгдэг. Ерөнхийлөгч элбүүдэрж бол дараа нь өгсөн гэхэлэр би тэгэхэд хошгруулаад гэж хэлээгүй би хашгруулаад хэлж хэлсэн гэл тэ. Энэ бол энгийн нэг нарлагын жишээ байхгүй. Ерөөсөө юу гэдэг өөр утгатаагаар магадгүй хувирж хэрэглэгдэж болох ч юм уу тийм үгийг бас аль болох хэрэглэхгүй байх хэрэгтэй байх шаардлагатай болж байгаа. Жишээлбэл тэгээд бас ингэ бодох юм бол одоо бид ном дээр гарч байгаа нэг жишээ байгаа тий. Ричард Никсон бол өөрийгөө би гэмт хэрэгтэн биш ээ гэд хэлсэн гэдэг. Тэгтэл яг тэрнтэй адилхан манай хүн намынхын юу гэсэн гэхээр бид нар хулгайч биш ээ гэдэг нэг юм уриал оцсон гаргаж ирсэн тий. Тэрийг сонсоод хүмүүс яг адилхан хин эднэрийг яг хулгайч гэдэг юм бэ. Эдгээр хулгай их боломж нь араагүй. Эднэр магадгүй ахаад хулгай хийн штэ ч гэдэг юм уу. Ийм хүү шинүүдийг айгүй их гаргаж ирсэн байт юм байна. Манай улс төрийн намууд явж гисэн. Тэгэл тэр нэг тэр харах хүрээгээ тодорхойлох тэр ард түмэнд харагдах мессеж өгөх нь хамгийн чухал гэдэг тэр номын 4-р бүлэгдээр гардаг баха нэг юуны жишээгээр Ирак руу дайрсан жишээгээр гардаг. Тэрэн дээр ч гэсэн одоо юу гэдгийг Ирак одоо юу гэдэг юм исламын улсууд гэдэг юм уу те Ирак бол дайсан гэж харуулдаг адилхан яг 2009 оны 7 сарын 9 сан те 7 сарын үйлдвэрлэлийн дараа Тэмүүжин сайд нэг сум барайл те хүн алсан сум гээл ингээл хүн болгонд ингээд итгүүлэл яваад байгаа ингээл харах юм бол юм Монголын жишээнүүд дээр ингээд буулгаад үзэх юм бол айгүй сонирхолтой манайхан яг яаж хэрэгжилж ийдیں гэтээ ерөнхийдөө ихэвчлэн дандаа алдаж хэрэгжилсэн тохиолдлууд харагдаад байгаа юм л та тодорхой ганц нэг жишээ нь айгүй эрэг жишээ байсан бодхоос биш. Тэгээд үг яриагаараа олон нийтийг удирдах. За тэгээд энэ номын хамгийн ихний бүлэг дээр манай зочин яриулагч хамгийн ихний бүлгээс ер нь бол би уншаад Америкийн нэгдсэн улс яг ямар хуу байдлаар одоо нөгөө улс төрийн тогтолцоо нь ямар байдгийг бэ гэдэг талаар одоо хамгийн богино хугацаанд их оновчтой мэдээллийг авах боломжтой болов уу гэж надад харагдсан. Энэ дээр бол хоёр идеологийн хоорондох ялгааг бол их сөргүүлэн гаргаж тавиад яага прогрессивчүүд гэж ямар хүмүүсийг ойлгодیں۔ Дээрээс нь нэмээд консервативчүүд гэж ямар хүмүүсийг ойлгодیں бэ гэдгийг ингэж их тийм тодор жишээнүүд авч тайлбарлаж өгөөд тэгээд яагаад ингэж Америкийн нэгдсэн улсын улс төр консервативчүүд буюу бүгд найрамдах намынхан айгүй хүчтэй байнгын олон жилийн хугацаанд ирэх барьж чадаад байдаг. Яагаад либералчууд буюу тэр одоо прогрессивчүүд нь ингээд ямар тал дээр асуудал дээр дутуу дулмаг хандаад алдаа гаргаад идэх юм бэ гэдгийг сөргүүлэн тавьж ирснээрээ бол надад айгүй сонирхолтой санагдсан байгаа. Тэгэхээр тэн дээр бол тэр байнга давтагдаад байгаа нөгөө харах хүрээ буюу фрейминг гэдэг асуудлуудыг бол дахин гаргаж дэвшүүлсэн байлээ. Эндээс харах юм бол яг ингээд бүгд найрамдах намынхан яагаад тийм амжилттай улс төрд амжилттай яваад байдаг гэхээр өөрсдийнхөө харах хүрээг тодорхойлсон мессежийг тийм системчилсэн байдлаар ард иргэдэд хүргэдэг. Тэгээд дахин давтаад өөрсдийнхөө мессежийг зөв ингээд хүрээг нь тодорхойлоод өгөөд байхаар тэр мессежт нь бол ард түмний одоо нөгөө нэг ой санаанд нь бол буучдаг. Тэр байдлаар тэгсэн чинь тэгэж нөгөө өөрсдөө заавал нэг тийм одоо үгнүүд хэрэгэлдэг татврын хөнгөлөлт ч гэдэг юм уу одоо өөр одоо нөгөө нэг улс орон гэдэг бол гэр бүлтэй адилхан ч гэдэг юм уу тий. Тиймэрхүү үгнүүдийг хэрэглээд дахин ард түмэндээ хилээд тахаар тэр бол ингээ хүмүүст одоо хүлээн зөвшөөрөгдсөн нэр томьёо болчдөг. Тэгэхээр эдний эсрэг ингээ тэрвээ үнэхээр либерал намынхаа эсрэг консерватив намынхаа эсрэг өөрийнхөө байр суурийг илэрхийлмээр ах юм бол либералчууд маань бол ихэнх тохиолдолд яаж алдаад байна вэ гэхээр тэр консерватив намынхаа ашигладаг нэр томьёонуудыг дахин давтаад одоо нөгөө нэг заана ярьсан бол заан гэд ярангуут нь нөгөөдөл чинь заан биш юмаа гэдэг байдлаар ингээ сөргүүлэн тавьж байгаа ч гэсэн яг нэг нэр томьёог дахин ашиглаж
яриад байдаг учраас дандаа алтаа гаргаад байдаг. Тэрний оронд болохоор заан гэж ярьсан бол зааныхын талаар огт дуртахгүй зүгээр яг тухайн асуудлыг өөр нэр томьёогоор ашиглаад өөр үг хэллэг фрейминг ашиглаад хэлээд байх юм бол тухайн асуудалт маань өөрөө нөгөө нэг илүү одоо давуу талтай болох юмаа гэсэн санааг бол эхний бүлэгтээ их тийм төлхөө гаргаж ирсэн байлээ. Тэгээд энэ дээр бол одоо жишээлбэл ягаад нэг хэсэг аяух дэлхийн дулаарл гэж яригддаг байсан ч одоо цаг уурын өөрчлөлт гэж яригддаг болцсон. Эсвэл одоо өмнө нь нүүрс гэж дандаа агаарын бохирдол бий болгодог нөгөө зүйл гэж ярьдаг байсан бол одоо цэвэр нүүрс гэдэг ойлголт гарч ирсэн. Энэ бүгдээрээ ингээд би хамгийн сонирхолтой санагдсан энэ бүх маань Америкийн бүгд найрамдах намынхны бидний одоо нөгөө зөвхөн Америктай ч биш монголчуудын ой тойнд гаргасан ойлголтыг суулгачихсан байгаа байхгүй. Бид нар өмнө дэлхийн дулаарл гэж ярьжсэн бол одоо ягаад цаг уурын өөрчлөлт гэж ярьдаг болсныг би өөрөө сайн мэдэхгүй ээжиж гинт тэгэж ярьдаг болоо тэгэж сэтгэдэг болоод эхэлсэн. Эсвэл одоо яагаад цэвэр нүүрс гэж манай засгийн газар цэвэр нүүрс гэж ярьдгийг энэ бол бас Америкийн бүгд найрамдах намынхны одоо ер нь бол гаргаж ирсэн санаа болоод тэр фрейминг гэдэг асуудал байгаа байхгүй. Тэгэхээр тэр зөв фрейминг хийчээд байх юм бол тэрийг нөгөө нэг ард иргэд хүлээн зөвшөөрчдөг. Тэрний эсрэг нөгөө нэг сөрөг хүчин маань болохоор тэр нэр томьёог нь ашиглаад байж болохгүй. Өөр тийм шал өөр нэр томьёо ашиглах юм бол тэрийг нөгөө нэг эсрэг яг сөрөг хүчин болж чадна гэсэн тийм санааг бол гаргасан. Тэгээд энэ санаагаа бол ингээд номынхаа турш би давцсан болов уу гэж нэгдүгээр бүлгийг нь бол би тэгж дүгнсэн байгаа. Хатад энд Монголын фрейминг дээр хамгийн сайн манай ардын номынхны хамгийн сайн чадсан юм бол төрийн сүлбийн өршөө гэдэг ойлголт юм байна гэж би бодсон. Энэ дээр гэхдээ төрийн сүлбийн өршөө гэдэг ингээд уул нь бол төр гэдэг чинь бол хүнд өршөө левел үзүүлээд байдаг зүйл биш. Энэ бол институт шүү дээ, нийгмийн гэрээний асуудал тийм үү. Тэгэхэд тэрийг маань ингээд олон жилийн турш төр гэдэг маань өөрөө авран хамгаалагч юм а, төр биднийг өршөөдөг юм а гэдэг ойлголтыг бүр одоо социализмын үеэсээ ингээд бид нар суудсан байгаа учраас бид нар тэр нэр томьёонд нь айгүй их нөгөө автаад тиймэрхүү нэр томьёо ашигладаг болсон болов уу гэж би бодсон л доо. Тэгэхээр одоо ингээд дандаа төрийн хишиг гэдэг ойлголт байна. Төрийн сүлд нь өршөөдөг байна. Төр нь ард иргэдээ тижээж тэтгдэг байна те. Тэгэхэд энийг болохоор зүрэг хүчин болохоор яг тэрийг нь эсрэг байдлаар нөгөө нэг гаргаж ирээгүй. Яг тэр нөгөө нэр томьёог нь дахин ашиглаад 20 30 жилийн дараа ч гэсэн нөгөө нэг анх бүр одоогийн байдлаар бараг 100 жил болсон энэ нэр томьёог ашиглаад явцсан учраас ингээд сөрөг хүчин маань өөрсдийнхөө бас бодол санааг ингээд сөргүүлэн тавьж чаддгүй болов гэж надад хараад Монгол дээр ч гэсэн манай яг эрх баригчид айгүй тийм гоё байдлаар фреймингээ хийж чадсан юм байна да гэж надад айгүй сонирхолтой санагдсан. Тэгээ энэ дээр нөгөө сайн харах юм бол бас нэг яг энэнийг одоо баадгүй ашигласан нэг хөлбөр гэж болохоор зүйл болсон. Коронавирус үеэр гадаад байгаа монголчуудыг авчирна гэх те одоо төр бол одоо сайн эцгийн үүрэг гүйцэтгэж манай алдсан намынхаа юм гэсэн гэхэлэр тэдний фреймингийг ашигласан. Яасан гэхээр тэднийг тэнд нь орхио гэх төрийн төмөр нүр гэдэг те тэр ойлголтыг ингээ ашигласан нь болохоор шууд тэдний бодлого одоо ярьдаг зүйлстэй ижилхэн бодод айгүй том алдаа гаргачихж байгаа юм үндсэндээ бол. Тэгэхээр яг сөрөг хүчнүүд өөрсдөө бас яг нэр томьёогоо яг та нэгэнт ингээд үшээ тогтцсон байгаа ойлголтыг эвдэхийн тулд тэр ойлголтоор давтаад иж болдгоо байна л да. Тэгэхээр яг сонгуулийн бас компанид ажиллаж юм мөрийн хөтөлбөрөөр дэвшүүлэхдээ боловсруулахтаа болохоор яг нэгэн тогтцсон үг хэллийг хэрэглэхгүй өөрөө яг тухайн асуудлаар ямар байдлаар шийдвэрлэмээр байна тэр үг хэллэгээ хэлж яахан зүйтэй байна гэсэн мессежийг би өгсөн болов гэж одоо тэрийгээ гэхдээ бас их олон бүлгийн турш давцсан жишээгээр давцсан байна гэж би ойлгосон. Бас номон дээр хамгийн сонирхолтой санагдсан юм нь болохоор Монголын жишээн дээр авч үзэх юм бол нэгэнт тогтчихсон харах үрэг ингээд бодит баримтуудаар ингээд атаклаад ямар ч нэмэр байдаггүй маа гэж. Тэгэхээр ингээд нэгэнт тогтоод ингээд үшээ тогтцсон харах үрэ байх юм бол тэрэн дээр нь болохоор үгээ наадах чинь бууруу ийм баримтад үндэслээд чиний аргументыг би няцааж яана гэхээр хүн бас яг шууд нөгөө сонгогчд маань шууд хүлээж авдаггүй юм байна л да. Тэгэхээр энэ дээр болохоор нөгөө нэг одоо манай ингээд залуучууд ч гэсэн одоо би жишээлбэл сая тэтгэврийн зээлийн дэлгэцтэй холбоотой асуудлууд дээр бол өөрийнхөө эсэргүүцэл үзэл бодлыг их илэрхийлсэн боловч яг цагаа тулаад ирэх юм бол би нөө тэтгэврийн зээл тэглэх одоо төр маань өөрөө эцэг маань гэдэг тэр ойлголт ингээд үшээ гарцсан байхад би тэрийг нь үгүй ингээд дотоодын нэгт бүтээгдэхүүнээ бод эдийн засгаа бод мод гэл ингээд фактууд гаргаад байхад тэрэн дээр болохоор яг нэгэнт тогтцсон үзэл санаа маань тэр миний одоо гаргаж тавиад байгаа фактуудаар бол өөрчлөгддггүй юм байлээ л тэ хүмүүсийн. Тэгэхээр би нэг зөвхөн өөрийнхөө Facebook найзууд дотроо туршилт хийгээд үзэхэд ингээд миний тэр гаргаад саналыг ингээд хичнээн би өөрийнхөө аргументыг ингээд нэг бүрчлэн жагсаагаад фактууд гаргаж тавиад байсан ч гэсэн миний Facebook-ийн найзууд дотор тэтгэврийн зээлийг тэглэхтэй холбоотой нөгөө дэмжижсэн найзууд бол ерөөсөө тэрийг хүлээж авахгүй байгаа байхгүй юу. Тэгэхээр би тэнд ингээд
1000 факт яриад бас нэмэр болдоггүй юм байна. Тэгэхээр би яг тэр харах хүрээгээ нөгөө нэг анх тэр хүрээг нь тогтцсон хүрээгээ эвдэх байдлаар тэрэнд би хандах ёстой юм байна гэдгээ болол эндээс би хараад байгаа юм л да. Тэгэхээр дараачийн удаа би үнэхээр санал нийлэхгүй байгаа асуудлуудаа яг одоо нөгөө нэг ийм юм чинь буруу ягаад гэвэл ийм гэд фактууд жагсаахаас илүүтэйгээ тэр хүмүүс ягаад энэ өнцгөөс хараад байна гэдгийг бодоод дараа нь гэхдээ энэ өнцгөлт нь яаж нөлөөлөх боломжтой вэ гэдэг талаасаа хандах боломжтой болов уу гэж би харсан. Тэгээ би өөрөө хуульч хүн болохоор нэг талаас нэгэнд ингээ хүн аргумент гаргаад тавихт нь өөдөөс нь үгүйгээр фактуудаар няцаавал бас жоохон үр дүнгүй няцаалт болж магадгүй. Тэгэхээр тэр хүн яагаад тийм өнцгөөс юмыг хараад байна, яагаад харах хүрээгээ тэгж тодорхойлоод байна гэдэг дээр нь өөрөө би анхаарлаа хандуулаад судалсныхаа дараа би өөрийнхөө аргументуудыг гаргаж тавьбал зөв юм байна гэд өөртөө тийм дүгнэлт хийсэн. Тий, эндээс яг иймэрхүү чи бас манад нөгөө нэг бидний ажлын явцд бас айгүй их тулгардаг л да. Одоо жишээлбэл манай хүүхдийн номын редакцтай сайхан Монголын нууц төвчөг ингээл жоох эвдсгийгэлтэй арай өөр байдлаар гаргахад яг тэр нууц төвчөг гэдэг бүтээлийг хүмүүсийн харах хүрээ манай тэр одоо үгдийн гаргасан бүтээлийг хүнсэндээ хүлээж авахд нэлээд хүндрэлтэй байгаа байхгүй. Тэгмээс бид нар нэлээд хэдэн те яагаад бид нар энэ харах хүрээг ингэж өөрчлөх ёстой вэ гэдэг талаар маш их юм байсан баг. Ер нь бол тухайн үед бол бүгд энэ номыг уншаагүй учраас тэр харах хүрээнд нөлөөлж ийн гэдгийг үндсэндээ бол мэдээгүй бид нар. Тэгээд иймэрхүү байдлаар нэг жоохон өөрчлөлт хийгээд яачи тэгээд нэг ингээд нэг жоохон мессеж ингээд цацаад ингээд те явчих гэж бод. Гэтэл бид нэр одоо харахаараа бид нэр харах хүрээнд нөлөөлөлтсөн байгаа. Зүгээр нууц төвчийг бид нэр өөрчлөх ёстой гэж зүгээр өрөө хашгараад дайраагүй харах хүрээнд нөлөөлөх ажлуудыг маш ихээр хийсэн. Тэгээд тэрнээсээ шалтгаалаад одоо бас хүмүүст айгүй эргэлт хэрэгцээтэй болчихж байгаа. Тэгэхээр бид нар яг хамгийн гол зүйл яалч харах хүрээнд л нөлөөлөх, харах бүлээг яг хүрээг яаж өөрчлөх үү гэдэг ойлголттой байдаг нийгэмд. Тэгэхээр хэдүүл юу яаж үзүүлээ? Эхний чинь нөгөө нэг энэ ном маань өөрөө маргааны харах хүрээгээ тодорхойлно гэдэг юм байна. Тэгэхээр маргаан мэтгэлцээн, улс төрийн маргаан мэтгэлцээн хамгийн чухал. Тэгэхээр ер нь бол Монголд тийм маргаан мэтгэлцээн ер нь явдаггүй шүү дээ. Явсан ганц жишээ нөгөө нэг 2016 оны 17 оны ерөнхийлөгчийн сонгуул их. Магадгүй тэднэр дээр тэрний жишээн дээр ч юм уу хэдүүлээ жоохон анализ хийгээд ярилцаа. Тэгээд цаашаа ахаад сонгуулийн систем рүү ороод ивэл яа тийм. Тэрийг ер нь тэр сонгуулийн маргаан мэтгэлцээнийг одоо ингэ бодох юм бол ямархуу санагдаж чинь яг энэ номын үндэсний дараагаар арай өөр өнцгөөс харах хүрээгээ жоохон өөрчлөлт хараал үзвэл. Би тэр сонгуулийн талаар юу ч санахгүй байна. Тэгэхээр ерөөсөө хүнд юм үлдээх хэмжээний тийм маргаан би тэр сонгуулиас 2000 нөгөө нэг ерөнхийлөгч Батуулгын Монгол ялныг л санаж байна. Би ерөөсөө зүгээр сөрөг хүчин тэн тал дээр яг ямар үзэл бодол сөргүүлэн тавьсны талаар юу ч санахгүй байна. Тэгэхээр одоо ерөнхийлөгч Батуулгын Монгол ялн их л зөв харах хүрээг бид айгүй тийм байна тий. Одоо нөгөө нэг юу гэдэг монголчууд гэдэг тэнгуут одоо хоёр хөршийн донд байдаг те. Ямар нэг дайсан явна одоо тэгэхээр тэгээд хэрэгэлдэг арга нь болохоор ингээд одоо юу гэж улс төрийн одоо дайснах юм гэн те тэр хүнийг ерөөдөө нэг тийм чи хужааш уу хятад шүү гэдэг хүн хандлага хаяада гаргадаг те тэрнээсээ шалтгаалаад ч юм тухайн хүн Монгол ялна гэдэг үрээ гараад ирэнгүүт нэрээ бид нар ялах юм байна гэдэг фреймингийг бол хүмүүсийн тарихад амар санс болгож өгсөн байна те тэрийг ерөөсөө анзаараагүй юм байна миний хувьд бол тийм байна. Миний бас л бодлоцтой байхгүй юм шиг байна. Миний бас өөрийн санаж байгаа нэг усын хуралдад одоо нэр дэвшигчийн ураа нь би таны гэр бүлийн гишүүн шүү гэсэн. Тийм. Хэмлээ. Хувьсгалт намын те эмэгтэй гишүүн байсан те. Баярлалаа гишүүн. Тэгтээ тэр угаасаа яг фрейминг талаасаа бодоод үзэх юм бол монголчууд бид нар нэг одоо хотл олноороо Монгол улс даяараа одоо нэг гэр бүл гэж яг бас боддгоо юм болов уу гэж надад. Тэгэхээр яг ингээд би танай гэр бүлийн гишүүн гэхээр ингээд айгүй нөгөө зөвхөн яг өөрийнхөө нөгөө ойр дотны цусан төрлийн хамаатай хүмүүсээ л гэр бүл гэж боддог хүн дээр тийм сэтгэлгээтэй ард түмэн дээр би танай гэр бүлийн гишүүнгээ хэлчихээр айгүй тийм сонин одоо нэг бодлын нөгөө хүлээж авахд айгүй боломжгүй тийм фреймингээ бас хийцэн байж магадгүй юм л та. Тэгэхээр тэр чин бодлол тухайн үедээ яг айгүй тийм хүмүүсийн дог тохуу болоод яагаад гэр бүлийн гишүүн юм бэ гэж хэлж байгаа нь өөрөө тийг санагдсан байж байгаа. Гэтэ магадгүй Америк нэгдсэн улсад наад нэр томьёогч нь наад нөгөө хэллэгээ чи хэрэгэлсэн бол хамаагүй үр дүнтэй байсан байж магадгүй тийм үү. Тэгэхээр Америкт чи ингээ хинч улс төрийн одоо нөгөө нэг ихтгэл тавихтаа айгүйх гэр бүл ярьдаг штэ. Гэр бүл ингээл эсвэл ихтгэлээ нэгтэй болохоор манай гэр бүлийн хүн ингэж одоо нөгөө гэр бүлийн хүн маань инглээ манай гэр бүлийн хүн маань тэгдэг мэгдэг гэдэг байдлаар гэр бүлийнхээ гишүүдийн талаар их дурддаг байхад Монголд болвол нэг тийм улс төрч гарч ирээд манай гэр бүлийн хүн гэдээ юусоо ярьдаггүй. Тэгэхээр бас яг тэр нөгөө нэг тийм юунаас юутай холбоотой юм бэ? Яг ч энэ ном дээр хүртэл шинэ байгаа шүү дээ нөгөө
улс төрийг те аавтай зөвлөд те аав ээжээ харилцааж идэв ингээд яг ингээд гэр бүлийн харилцаагаар ингээд аваад үзлээ яалч үнэн сэтгэлийн онцлог манайханд бол ихлээр дотор ихлээр яг энэ хэсгийг унших нь жоохон уйдгартай биш санагдсан гэдэг чигээр үндсэн те яг эргээд манай сэтгэлгээний онцлог тэднийхээс ялгаатай учраас л тийм л байгаа юм л да. Энэ номон дээр бас айгүй сонирхолтой байсан. Яг одоо нэг улс төр сонгуул болох гэж байгаа үед болохоор үжил санааны нөгөө нэг хооронд идеологийн хувьд хуваагдaltaй хүмүүс яаж ингээд сонгогчдод нөлөөлж ингээд тэр сонгогчдын сандлыг өөртөө авах вэ гэдэг талаар энэ ном айгүйх сонирхолтой жишээнүүдийг авч дурдсан байсан л та. Тэгэхээр энэ номон дээр ярьснаар бодлол ингээд ер нь сонгогчдын 30-40% нь үжээ ингээд нөгөө нэг консервативчуд байдаг. Үлдсэн зарим 30-40% нь болохоор үжээ прогрессивчуд байдаг. Тэгэхээр тэр дондор болоо тэр завсрын сонгогчдод яаж нөлөөлж сандлыг нь өөрийнхөө намд ингэж авч одоо өөрийнхөө төлөө сандлыг өгүүлэх вэ гэдэг дээр бас их ажиллах ёстой гэсэн тийм мессежийг өгсөн байсан. Дээрээс нь нэмээд ихэнх хүмүүс одоо ингээд зөвхөн одоо 100% консерватив гэж байдаггүй эсвэл 100% прогрессив гэж байдаггүй зарим зүйл төр консерватив хандаад зарим зүйл төр прогрессив ханддаг гэсэн. Тэгэхээр хэрвээ өөрөө прогрессив кандидат нөгөө нэг нэр дэвшигч юм уу эсвэл нөгөө прогрессив консерватив нэр дэвшигч байх юм бол тухайн хүний тэр яг консерватив үзэлд нь хандсан одоо тэр нөгөө асуудлуудыг гаргаж дэвшүүлэх шаардлагатай байна гэсэн тийм мессежийг бас өгсөн надад айгүй сонирхолтой санагдсан. Тэгэхээр эндээс харах юм бол ерөн сонгогчдын бол 60-70% нь бол аль хэдийнэ өөрөө ямар намд ч юм уу аль үзэл бодлыг дэмжиж аль харах хүрээнд одоо нөгөө нэг харьяалагдж саналаа өгөх бол үшээ шийдчихсэн байдаг. Үлдсэн 30-40% дээр нь бол яг туулчийн ажиллагаа нь өөрөө сонгуулийн одоо нөгөө улс төрийн намуудын маань зорилго байдгийн болов уу гэж би энэ дээрээс харсан л та. Тэгэхээр одоо тэр 30-40% та яаж нөлөөлөх вэ гэдэг маань болохоор энэ хүн маань өөрөө түрүүн би анх ярихдаа хэлжсэн өөрөө айгу прогрессив хүн учраас прогрессивчуудаа зориулаад та нар иймэрхүү байдлаар консерватив хүмүүстэй яриад үз иймэрхүү байдлаар асуудалд хандаад үзгсэн байдлаар ингээд нөгөө нэг жишээнүүдийг гаргаж тавьсан байгаа нь бол айгу хэрэг өөрөө үнэхээр улс төр сонирхолтой хүн байвал тэднийг хараад бас дараагийнх өөрийнхөө компанид ажил бас хэрэглэх боломжтой болоо гэж би харсан. Тэгээд тэр нөгөө прогрессивчүүдийн хийдэг хамгийн гол алдаа нь гэдэг л нөгөө хүмүүст ингээд хэрэгтэй бүх мэдээллийг өгчих тий. Ингээд бүх мэдээллийг хангах. Тэгээд хүн өөрөө ингээд бодож байгаа сэтгэж байгаад ингээд аюу тий амар юутэйгээр одоо цензуртэйгээр сонголтоо хийж бод. Гэтэл бол яг үндсэндээ тэгдэггүйгээр хүн бол яг тэр харах хүрээнийхээ хүрээнд л тэр бодол санааны итгэвчдэг харах хүрээнийхээ хүрээнд л сонголтоо хийдэг гэдэг асуудал гаргаж ирээд байгаа. Яг түрүүний нэг факт яриад хэрэггүй гэдэг асуудлыг яг гаргаж ирлээ юм байна. Тэр үзэл бодол гэдгээрээ нөгөө сонгуультайгаа төрдүүлээ жишээд үзэх юм бол нөгөө Америк дээр нэг жишээ авсан байсан шүү дээ. Яагаад Америкийн одоо тэр консервативчуудын үзэл санаа нь болохоор татвараас чөлөөлөлт аль болох татварыг бууруулах тийм үү. Гэхдээ дараа нь яг ингээд бодоод үзвэл тэр татвар чинь өөрөө нийгмийн эмзэг бүлгийнхэнд эсвэл нийгмийн одоо нөгөө нэг тусламж дэмжлэг хэрэгтэй бүлгийнхэнд бол тэр татвараас олсон одоо мөнгөөрөө төр маань өөрөө халамжийн бодлогоо хэрэгжүүлээд явдаг. Тэгэхээр Америкийн нэгдсэн улсын тэр бүгд найрамдах намын сонгогчдын хэсэг бүлэг нь одоо яадаг чинь за одоо бүгдээрээ тийм баян тансаг тийм одоо том корпорац эзэд биш тийм үү. Одоо яг ингээд зүгээр л одоо ингээд хар ажил хийдэг тэр бүлэг хүмүүс бас байгаад байгаа байхгүй юу. Тэгээ тэр хүмүүс маань уул нь болвол ингээд баячуудын татварыг нэмээд тэгээ халамжийн бодлогыг нь илүү хөгжүүлээд тэр хүмүүст хүртээмжтэй халамжийг ингээ олгоод байх нь уул нь амьдралд нь илүү хэрэгтэй байгаа боловч тэр хүмүүст хичнээн тэр нөгөө нэг тэр хүмүүс тийм байгаа боловч ерөөсөө нөгөө нэг бүгд найрамдах намдаа саналаа өгөөд идэг. Ягаад нөгөө нэг ардчилсан намдаа саналаа өгдөггүй юм бэ? Ардчилсан нам чи өөрөө уул нь бол халамжийн бодлогыг нэмэгдүүлээд нөгөө татвараа нэмэгдүүлсээр халамж нь нэмэгдээд тэр хүмүүсийн амьдрал дээшлэх гэдэг штэ гэдэг ингээ харахаар хүн болвол ерөөсөө нөгөө нэг өөрийнхөө одоо хэдийгээр өөрийнхөө их ашигын төлөө саналаа өгдөг гэсэн нэг төв бодлоор бас өөрөө ямар байх хүсэлтэй байгаа вэ гэдэг тал руу одоо нөгөө өөрийгөө ямар хүн гэж боддог, айдентитигаа юу гэж боддгоо тэр өнцгөөрөө бас тэр хүн бас нөгөө нэг саналаа өгдөг гэсэн тийм юм гаргасан байсан. Тэгэхээр тэр хүмүүсийн Америк мөрөөдөл маань өөр юу юм бэ? Ингээд ирээдүйд одоо баяжаад ч юм уу тийм үү хаустай болон нохойтой болон хүүхдүүдтэй болон тийм үү гэр бүлтэй сайхан гэр бүлтэй болон тэгэхээр тэр хүн болохоор өөрт нь тийм цуцшгүй тэр хүний бас нөгөө өөрийнх нь мөрөөдөл хүсэл мөрөөдөл нь байгаа учраас тэрэндээ тулгуурлаад саналаа өгөөд байдаг. Тэгсэн байж яг бодит амьдрал нь болоод хараад үцгээр болохоор халамж үнэхээр нийгмийн халамж айгүй хэрэгтэй байдаг. Тэгэхээр тэр талаасаа бодвол хүнд бас өөрт нь нөгөө тогтцсон өөрийгөө хин гэж боддог вэ айдентити нь бас айгүй чухал. Тэр айдентити дээр үндэслээд саналаа өгөөд явдаг юм байна гэдэг нь бас харагдаад байгаа. Тэгэхээр энэ дээр хүн бас шийдвэрээ гаргахдаа бас яг өөрийнхөө бодит байдал дээр үндэслэхээсээ илүү бас би яг ямар байж амьдрах вэ гэдэг дээрээ бас үндэслээд шийдвэр гаргачих тийм болов зарим тал дээрээ
гэж харагдаад байсан. Энэ дээр бас би яг Монголынхоо нийгэмдэр би жишээд болоод үзсэн чинь болохоор бид нар ингээд нэг оркууд гэдэг нэр томьёо ашиглаад ч юм уу бас нөгөө өнгөрсөн одоогийн сонгуулиар нөгөө нэг жавхлан дуучин жавхлан доод улсын хурлын гишүүн жавхлан саналаа өгсөн хүмүүсийг энэ хүмүүс яхаараа ийм хүн сонгодог ямар ч боловсралгүй мэдлэггүй гэл нэг одоо элитист одоо тимшин санаатай одоо нэг аргументууд агиух явсан шүү дээ. Тэгэхээр би тэр үе дээр бас яг өөрөө бодож ирсэн. Энэ хүмүүс мэдээж баг 12-3 мянган үнийчүүл айгүй өндөр хүний саналаар бол тэр хүн сонгогдож гарч ирсэн байсан. Тэгэхээр тэр хүмүүст ямар мессеж нь ингээд одоо очоод тийм үү яагаад энэ хүмүүс энэ хүнийг сонгох болчихваа гэдэг дээр нь судалгаа хийхгүй зүгээр тэр 12-3 мянган хүн бол бүгдээрээ тэнэг хүмүүс гэдэг ч юм уу тиймэрхүү байдлаар ингэж нөгөө нэг хандж байгаа нь өөрөө бас ингээд яг тэр тойрогт дараа санал одоо нөгөө нэг тэр тойрогт дараа нь дэвших гэж байгаа хүмүүст ч юм уу жоохон сул тал нь юм болов гэж харсан. Тэгэхээр яагаад одоо улсын хурлын гишүүн жавхлангийн мессеж тийм хүчтэй байв тийм үү яагаад тэр хүн би дагаад тэр тухайн тойрог дээр дэвшээд байхад тэр хүнд ингээд саналыг нөгөөд гараад ирэв эсвэл ингээд бусад нөгөө нэг өрсөлдөгч нар нь үнэхээр санал өгөх боломжгүй хүмүүс гэсэн байдлаар тэр нөгөө нэг хүмүүс харсан бол тэр хүмүүс өөрсдөө бас мессеж айгуу тэр одоо нэг харах үрээгээ тийм зөв тодорхойлж чадаагүй болов тий. Тэгэхээр энэ дээр ингээд нөгөө тадлынхаа одоо жавхлангийн аргументыг няцаагаал одоо сайн судлаагүй ч юм уу эсвэл одоо нөгөө нэг яг ямар одоо буцаагаад тийм нөгөө зөв зохистой тийм хариу үйлдэл үзүүлэхгүйгээр тэр хүмүүсийг бүхэлд нь нийлүүлэл доош нь хийгээд ч юм уу бүхэлд нь нийлүүлээд оромжлоод байвлаас яг дараагийнхаа сонгуулийн кампанид ажиллавал тэр айгу зохимжгүй баг одоо үр дүнгүй гарч ирэх юм болов уу гэж би харсан. Тэгэхээр бас ингээ нийгэмд ингээ өөрийнхөө эсрэг үзэл санаатай хүмүүс төр болохоор айгу тийм нөгөө монголч айгу тийм сөрөг хандлагатай байдаг шүү дээ. Энэ хүмүүс юугаа мэддгийг гэдэг ч юм уу эсвэл энэ хар мас гэдэг үг айгу ашигладаг тийм хар мас орк гэдэг. Гэтэ яагаад энэ хүмүүсийн амьдралд тэр үзэл санаа ч юм уу тэр одоо нөгөө нэг концепц айгу зөв тусаад байгаа. Тэр хүмүүс яагаад тэрийг дэмжиж байгаа юм бэ гэдгийг нь судлаад 200-300% судлаад ч юм уу дараа нь болохоор сонгуульд өрсөлдөх гэж байгаа ч юм уу эсвэл нөгөө нэг бодлого тодорхойлогч нар маань тэрийг судалсныхаа үндсэн дээр өөрсдийнхөө бодлогыг гаргаж дэвшүүлэх юм бол их зөв баг үр дүнтэйгээр сонгогдох боломжтой гэсэн бас энэ мессежийг ном өгч байгаа юм болоо гэж би харсан. Тийм тэгээд энэс зур үзлүүлээ ярихад зүгээр манай одоо үгтэй улс төрчид яг энэ харах хүрээг тодорхойлох гэдэг юм иймэрхүү ойлголт ер нь баг байхгүй юм шиг санагц. Зүгээр над дээр тохиолдсон хамгийн ойрын жишээнд бид нар сая 1 сард Санжийн баяртай 60 хоног 60-ны бутархаа гэдэг номоор нь хилцүүлэг хийгээд тэр хилцүүлгийн үеэр юу гэсэн бэ гэхээр юу яасан 60 хоног 60-ны бутархаа номыг уншаад таалагдсан хүмүүс нэг байсан. За эсрэг талд нь огтоосоо таалагдаагүй. Бүр энэ бол зүгээр өөрийгөө өмөрсөн ном гэж үзсэн нэг хэсэг байсан. За тэрэн дотор ахаад нэг хүрээ өнцөг байсан нэг үгээр энэ номыг хизээш уншихгүй гэсэн өнцөг байсан. Тэгэхэд бол яг ингээд би тэр хүнд ингээд энэ өнцгүүдийг танилцуулахад одоо 3 дахь өнцгийг шууд нэцаасан. Энэ номыг уншихгүй гэж бодож байгаа хүн байгаа гэдэгт би итгэхгүй байна гэдгээр шууд нэцаасан. Ягаад тэгэхээр тэр хүн ягаад уншихгүй гэж яана гэдэг талаас нь огт бодож үзээгүй. Ерөнхийдөө заавал унших ёстой, эсвэл таалагдах ёстой, таалагдахгүй байх ёстой. Тэгэхээр ерөнхийдөө одоо баяр гой болол одоо юу гэдгийг Монголда баг номер 1 гэж болохоор сонгуулийн PR-ын те инх холтын инх баярын сонгуулийн PR-аар дээр ажиллаж ирсэн хүмүүс гэхээр Монголын улс төрчид яг ийм фрейминг хийх ойлголт бол ерөөсөй байхгүй юм байна гэдэг талаар бол яг хаа амжилттай ганц шин бат болж гарч ирээд байгаа шиг байна л та. Бидний мэдхээр ил тодор өөр зөндөө олон фрейминг сайн оновчтой эцүүс байгаа л багтай. Жавхлан бас нэг юу хийсэн л байна. Тийм бидний ингээд ой тоонд уншаа ингээд тогтчихсон. Тэрийгээ бид нар мэдэхгүй байл тэр чинь бүр амар үр дүнтэй гэсэн үг үстэй тий. Сая бас айгүйх нөгөө нэг сошиал медиагаар яваад байгаа нөгөө осор жамаагийн лайвыг хүмүүс үзлээ. Ийм хүмүүс бүгдээрээ тэнэг минэг тэрний оронд одоо ерөнхийсэд агсан инх сайхны одоо нөгөө нэг шүүх хурлын хүмүүс юусоо үтсэнгүү тэр талаар мэдээ үзээгүйж осор жамааг үзлээ. Тэр хүмүүс бол хармаас оркууд гэсэн бас их тийм сошиал медиа дээр одоо мессежүүд яваад байгаа юм шиг надад санагдсан. Тэгээ санагдсан ч байхагаас яваад байгаа. Тэгээ тэрийг харахаар бас би яагаад ингээ осорч авааг хүмүүс үзээд байгаа надаас аягүй сонирхолтой санагдаад байгаа байхгүй. Би бас яг осорч авааг үзсэн. Би нөгөө нэг шүүх хурлыг бол үзээгүй. Тэгэхээр ингээ намайг тэр хүн намайг ингээ татах нэг өнцөг байгаа учраас тэр хүн бас аягүй зөв фрейминг хийгээд байгаа юм болоо. Тийм энэ нөгөө нэг Чингис хаан гэдэг нэг залуу байгаа шүү дээ. Өөрийгөө Чингис хаан гэж нэрлэдэг байгаа. Тэр бол зөв юу яасан. Анх бол ингээ гарч ирэл би Чингис хаан гэлээ хүн болго энэ юу болов гэж анхаарал хийрсэн. Тэгсэн чинь дараа нэг цэнхэр ус цэрэнтэй хийж ярьцлаган сонссон чинь би албаар ингэсэн юм а. Ягаад гэвэл хүмүүс ийм зүйл дуртай байгаа маа. Ийм зүйл дуртай байгаа учраас би тэднэр таалагдах зүйлийг өгч өөрийгөө таниулчаад дараа нь өөрийнхөө хийх юм хийх гэж байгаа гэдэг ярьж ирсэн. Ярьцлага нь бол дөнгөж сая санаанд орлоо. Яалч үгүй тэр хүн үгдээ. Яг ингээд
сонгогч одоо улс төрчээр бодох юм сонгогчдын байр суурин дээр өөрийгөө тавьж үзээд би яавал таалагдах уу гэдгийг мэдсэн байгаа. Айгуу зөв фрейминг хийсэн бас нэг жишээ нь. Яг Ирак руу дайрахын өмнө парламентын ингээд хилцүүл өндөр болж байгаад нэг гишүүн бол эсэргүүцсэн байгаа. Гэтэ тэр нь эсэргүүцэж үг хэлэхдээ айгуу том алдаа гаргасан нь яг тэр нөгөө нэг буушин засгийн газраас тэнд нэг чөтгөр байна гэсэн одоо юу гэдэг завараг сатан байна гэсэн агуулгатай мессежийг шууд ашиглаад бид нэр сатаныг дорохын тулд сатан болж болохгүй гэдэг агуулгаар мессеж одоо хүргэсэн нь бусад гишүүнээс ямар ч дэмжлэг авах боломжгүй гаргаагүй байхгүй. Тэгээ яг мэдчлээ ингээд яг тэр ямар ч л байсан тэр зааны тухай л битгий бод ерөөсөө. Яаж ч байсан л битгий бод. Бодлооч тэр талаараа битгий ярих гэдэг. Бодоол өнгөрлөдөг тийм мессеж л. Тоочгүй тодорхой байдлаар зааны тухай бүү бод гэдэг энэ нэлийн үрмэц сонирхолтой номыг ялангуяа одоо ингээд Монголын уншигч нар, Монголын залуус яагаад унших ёстой юм, уншаад юу болж авахын гэдэг цөөн үгээр энэ удаагийн подкастаа жаргая гэж бодлоо. Номын Унших ёстой бол. Би энэ номыг уншаад одоо хоёр гол зүйл санаанд буусан. Нэг нь болохоор Монголын сонгогчид маань ч юм уу Монголын залуучууд маань болохоор ингээд бид нар Америкийг их тийм нөгөө одоо нэг бодлын дагаал одоо загвар болгож жишг загвар болгож явдаг. Тэгэхээр яг Америк гэдэг маань өөрөө яг улс төрийн идеологийн хувьд ямар улс орн юм бэ? Яагаад ингээд нөгөө нэг консервативчүүд нь ямар байдлаар юмыг харах өнцг нь ямар байдгийг прогрессивчүүд нь ямар өнцгөөс харах өнцг нь байдгийг бэ гэдгийг талаар таньж мэдгээд их хэрэгтэй болов гэж бодсон. Хэрвээ юмыг жишг загвар гэж харж ийл тэр жишг загварынхаа талаар бас илүү их мэдээлэл авах зүйтэй болов гэж харсан. Нөгөөх нь бол яг нөгөө нэг яаж одоо өөрийнхөө үзэл санааг тийм зөв оновчтойгоор бусдад хүргэж тэр нь нөгөө тэр хүндээ одоо үр нөлөөгөө үзүүлэх вэ? Миний төлөө одоо ер нь бол өөрийнхөө төлөө яаж одоо зөв үзэл санаагаа илэрхийлээ тэр нь чамд ашигтай байх вэ гэдгийг л энэ ном зааж өгöd байгаа юм шиг надад санагцсан. Та тэрийг бол улс төр дээрч байна уу, өөрийн түрүүн аялдаг шиг өөрийнхөө нөгөө нэг амьдрал дээрч байна уу тэ хэрэгжүүлэх боломжтой байдлаар ийм хоёр мессеж надад илүү санагцсан. За миний хувьд бол зөвөр ингэж бодсон. Энийг дан ганц нөгөө нэг улс төр гэхгүй бүх төрлийн одоо юу гэдгийг хүн өдөр тутамдаа ингэ харилцаанд орж идэг те. Тийм учраас тэр харилцаандаа яаж зөө зөксөөр ашиглаж болох вэ? Өдөр тутамдаа юу гэдгийг наад захын нэг жижиг гэрээ контракт хийхэд те түншлэгч байгууллагатайгаа харилцахын тулд тухайн байгууллагынхаа онцлогийг тэр байгууллага юу хүсэж байгаа юм те тэр байгууллагын хүсэж байгаа магадгүй одоо бизнесийн нэг жижиг зайлч байж болно те тэр байгууллагын хүсэж байгаа өнцгөөс нь яаж өөрийгөө харуулах уу те тэр талаар ч юм уу ерөөдөө дан ганц тийм улс төрийн том хөрөө гэлтгүй ахын жижиг хүрээнд чигсэн энэ номноос суралцах зүйл маш их байгаа юм болов уу гэж ойлгосон. Ном уншсны дараа нэг юу байдсан штэ хэсэг бодоод дараа нь ингээ ярилцахаар аюугүй болдгоо штэ. Магадгүй нэг хэдэн сарын дараа ч юм уу те бас энэ номоо бодож жоод ярилцсануудаа бодож жоод эргээд нэг бас нэг подкаст хийвэл сонирхолтой бас байж магадгүй гэж бодсон. Сонгуулийн дараа ч юм уу те манайхан яаж фрейминг ашиглав те тиймэрхүү өдөр ярилцвал бас яг нэг сонгуул боллоо. Сонгуулийн дараа за магадгүй сонгуулийн 2 сарын дараа 3 сарын дараа за одоо энэ номын үдэл санаа нь манай Монголын сонгуульд хэрхэн эффекттэй болов хэрхэн үр нөлөөгөө үзүүлвэ гэсэн байдлаар дараагийн подкаст энэ хамтлагаараа энэ бүрэлдэхүүнээр дахин суглана гэсэн одоо ерөөлийн цэхэр хатгаар энэ удаагийн подкастаа жаргая. Баярлалаа. За баярлалаа.